За, газрын тосны тухай хуульд өөрчлөлт оруулах тухай гэд ганцхан заалттай ийм зохицуулалт орж ирж байгаа боловч дагалдах хуулиараа бол түрүүний гишүүдийн хэлдгээр энэ төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, бүсчилсэн хөгжлийн удирдлага зохицуулалтын тухай хуульд нэмэлт оруулах тухай, татврын ерөнхий хуульд өөрчлөлт оруулах тухай, үндэсний баялагын сангийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай гэд ерөнхийдөө бол энэ эдийн засгийн болон одоо энэ төсөв татвартай холбоотой маш том том хуулиудад суур харилцаануудыг бас хүндсэн ийм хуулийн төсөл орж ирсэн. Тэгээд маш авсаархан юм шиг хэрнээ бас яг дагалдж байгаа энэ хөндөж байгаа харилцаанууд нь бол нэлээд суур шин чанартай ийм харилцаанууд байгаа даа л та. Тэгээд энэ ахын засгийн газраас ирсэн саналт нь болохоор дараах үндслээр дэмжих боломжгүй гэсэн санал хүргүүлсэн байгаад байгаа юм байна. Аа, тэгээд засгийн газраас хэрэг хүн байгаа бол харин ер нь одоо яг энэ хуулийн төсөл дээр засгийн газар дээр ямар яриа хэлцээр болсон бэ? Тэгээд уулуурхайн яамны яг өөрийнх нь байр суурь ямар байгаа юм? Аа, тэгээд ер нь цаашдаа одоо энэ асуудлыг ер нь та таад бодлогын түвшинд яаж зохицуулъя гэсэн бодолтой байгаа юм гэдэг одоо энэ салбарын яамных нь бөгөөд одоо энэ засгийн газрын төлөөллийн саналыг сонсомоор байгаа даа. А за, миний хувьд болохоор өмнө нь асуулт асуусан гишүүдтэй бас юун дээр санал нэг байгаа даа вэ гэхлээр энэ үндэсний баялагын сангийн тухай хуульд бол бид нар одоо бас ингэж хамаагүй гар хүрмээргүй л байгаа даа. Одоо энэ үндэсний баялагын сангийн хууль тогтоомж бол одоо маш олон жилийн туршид л одоо ингээл янз бүрээр сэглэгдээл сэгдгэлтэл явж байгаа. Аа, тэгээд одоо энэ бүсийн хөгжлийн сан гэдэг нэг юм тусдаа зүйл бас оруулаад ирэх гэж байна. За, ер нь бол одоо бас яг нэг дэмжих боломжгүй л харагдаад байгаа. За, тэгээд энэ төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай асуудалтай холбоотой энэ бүсийн хөгжлийн сантай байна гэдэг энэ гишүүдийн шүүмжлээд байгаа зүйлтэй бас нэг санал нэг байгаа даа л та. Тэгээд энэ бүсийн хөгжлийн санд орлого хуваарлцлаа гэж бодоход тэрийг нь яг яаж зарцуулах нь бас маш тодорхой бус. Яг тийм бүтэц зохион байгуулалт байна уу? Их тийм ерөнхий байдлаар л зохицуулсан харагдаад байгаа. Тэгэхээр энэ бүсийн хөгжлийн сангаа ер нь та бүхэн яаж төсөөлж байгаа юм бэ? Ер нь энэ одоо за бүсчсэн хөгжлийн бодлогын хүрээнд энэ бүсийн хөгжлийн сан байх шаардлагатай байлаа гэж үзэхэд ер нь энэ бүсийн хөгжлийн сан чинь бол ямар зарчмаар шийдвэр гаргах юм, ямар одоо удирдлагын бүтцтэй байх юм, засаглал нь ямар байх юм гэдэг дээрээ бас нэг хууль санаачлагч нэг тодорхой тайлбар хэлчмээр байна. За, баярлалаа. За, хууль санаачлагч Соронзон болдог шүүний микрофоныг нээе. За, сангийн зарцуулалтан дээр бол угаасаа нөгөө тусдаа засгийн газрын тусгай сангийн тухай хууль байгаа шүү дээ, тий. Тэр хуулийн дагуу дээрэс нь болохоор бүсчсэн хөгжлийн сан хэрвээ байгуулахаар болох юм бол энэ сангаас ямар байдлаар зарцуулалт хийгдэх вэ гэдэг дээр бол тусдаа засгийн газраас бол тогтоол гаргаж, журам гаргаж явах байхаа гэж харж байгаа. А дээрэс нь бол бүсчсэн хөгжлийн асуудал маань өөрөө бас шадар сайдын харьяанд байгаа шүү дээ. Тэгэхээр тэр үнэтэй өрөндөө зохицуулахт болов уу гэж харж байгаа. Яагаад үндэсний баялагын санд өөрчлөлт оруулж байгаа вэ гэхээр нөгөө газрын тос байгалийн хийч үндэсний баялагын санд өөрөө юу н очихгүй байгаа байхгүй юу? Газрын тос нөөцийн ашиглалтын төлбөр чинь. Тийм учраас л өөрчлөлт оруулж байгаа юм. А зүгээр яг хуу тэр нөгөө юуны хуримтлалын сан, ирээдүйн өв сан, юу руу нөгөө хөгжлийн сан руу оруулж байгаа хувь нь болохоор газрын тос нөөцийн төлбөрөөс 5% нь оруулъя л гэдэг ийм хөл саналууд байгаа шүү дээ. Тэгэхгүй болохоор нөгөө хуримтлалын санд чинь төрийн өмчийн компани нөгөө ногдол ашиг, за 34%-аас дээш эзэмшиж байгаа компани ногдол шиг орж байгаа шүү дээ. Гэтэл газрын тос байгалийн хийн чиглэлийн одоо төрийн өмчийн компани байх юм бол орохоргүй байгаа байхгүй юу? Тийм учраас ийм өөрчлөлт оруулж байгаа шүү гэдгийг хэлэх гэсэн. За, 6 дугаар микрофон, ажлын хэсгийн 6 дугаар микрофоныг өгье. За, газрын төсний салбарыг дэмжих хүрээнд орон нутгийн иргэдийг идэвхжүүлэх, орон нутагт тодорхой хэмжээний ашигын хувирлтыг өгөх зорилгоор бид нар бол хуулийн төслийн ялангуяа тэр тухайн аймгийн орон нутгийн хөгжлийн нэг сан, за тухайн сумын орон нутгийн хөгжлийн санд тодорхой хувиудыг яг зоож өгч байгааг бол бид дэмжсэн санал өгсөн. А за түрүүн бол засгийн газрын ерөнхий нэгдсэн байр суурийг бол унш танилцуулсан. За, бидний хувьд бол газрын тосны тухай хууль болон газрын төсний бүтээгдэхүүний хуулиуд дээр яг шинжилсэн найруулгын төслөө бичээд өнөөдөр зөвлөх үйлчилгээ аваад ингэ явж байна. Болж өгвөл хаврын чуулганаар баталж хэлэлцүү улсын хурлд өргөн барихаар бэлтгэл ажлаа хангаад явж байна. Үзэл баримтлалын хувьд бол боловсруулагдсан. За, зүйл заалт дээр ажиллаа явж байна.